За сайн басхны үзэгтэй. Монгол Монголын хайрлын нэвтрүүлгийн энэ дугаар эрүүл мэндийн асуудлаар та бүхэнд хүрэх гэж байна. Ер нь альва үндэсний одоо хамгийн чухал асуудал бол эрүүл мэнд. Хүмүүс эрүүл байх хэрэгтэй гэж ингэж тооцдог. Энэ ч одоо гайхамшигтай зүйл төгтөл байх. Тэгэхээр монголчуудын хувьд бол бид нар бас одоо их эрүүл аж төрхийн төлөө ялангуяа олон 10 одоо эмнэлгийн байгууллагад Монголд байдаг нэг хүн ноохт эмнэлгийн ор эмчийн тоогоор бас дэлхийд дээгүүр ордог гэдэг гайхамшигтай үзүүлэлтэд би. Гэтэ эрүүл явахын тулд иргэн хүн яаж анхаарах вэ гэдэг нь чухал асуудлаа гэдгийг бас бодох хэрэгтэй цаг болсон гэж ингэж мэрэгчлэн тэлдэгэ. Ингээд өнөөдөр бидний одоо манай төрөл орж байгаа 3 зочин бол ихрэм зочид байгаа. Монгол улсын 3 дугаар шатлын эмнэлэг гэж заа. Ягт бол өрхийн эмнэлэг тэгээд одоо аймаг дунд сум дундын эмнэлэг юу да дээр нь одоо 3 том эмнэлэг байдаг. Энэ 3 эмнэлгийн 3 эрхэм дарах манай нэвтрүүлэг үргэлж ярьж байгаа. Ингээд болж игэл та бүхний өөрсдөө танилцууллаа гэж бодчих. Та өөрийнхөө альбом тушаал эрдмийн цалзарыг хэлэхгүй юу? За сайн байцгаана. Энэ ороо минь төргийн. Улсын 1-р том эмнэлгийн дугаар Бэмбут өвч. За. Улсын 3-р том эмнэлгийн дарах Төмөрөгч. Улсын 2-р том эмнэлгийн захирал Баясгалан. За. За ингээд манай одоо та бүхний мэддэг 1 2 3 дугаар эмнэлгийн захирлууд хөрлөж ирсэн байна. Тэгэхээр бидний ярилцах зүйл бол эмнэлэг гэж юу юм бэ гэж. Их чухал ойлголт байх гэж бодож. Хүмүүс одоо эрүүл байхын тулд эхлээд эмнэлгийг хүсэх үү эсвэл одоо юу хүсэх үү? Энд дөр бас нэг жоохон сэтгэлгээний өөрчлөлт байна уу гэж сүүлийн үед хүмүүс ярьж байна. Энд дээр та бодлоо хэлэхгүй. Тий, одоо 21-р зуунд амьдарч байна шүү дээ. 21-р зуун бол амьдралын ерөнхий одоо стандарт бол бүгд дэлхийд тахнаар ижилхэн болчлоо. 2030 он гэхэд энэ мянганы хөгжлийн зорилтоор дэлхийн улсууд бол энэ ижил стандарт нөхцөлд одоо амьдралын одоо ерөнхий одоо орчин бол ижилхэн болох. Ийм нөхцөлд бол хүн эрүүл амьдрах нь бол хувь хүн өөрөө эрүүл байх. Эхнээсээ одоо аав ээжээс бий болохдоо эрүүл төрсөн тэр эрүүл бие мах одоо зөв авч явах. Зөв одоо хооллолт амьдралын хэм маягийг зөв авч явснараа эхнээсээ эрүүл байж эрүүл биетэйгээр урт наслах, удаан жаргах ийм бололцоо бол нэгдэж байгаа. Тэгэхээр одоо ер нь одоо урт наслж удаан жаргах гэвэл эрүүл биеийг л өөрөө хадгалж авч үлдэхин төлөө нийгмийн эрүүл мэндийн одоо үйл ажиллагаанд илүү хөтөлөх хамрагдаж оролцох хэрэгтэй л болж байгаа. За, за таны хувьд энэ хэрэг ойлголт та юу гэж бодож байна? Эхний асуулт эмнэлэг гэдэг нь ерөнхийдөө эрүүл мэндийн тусламж үзүүлж байгуулаа. Тэгээд өвчлөсөн одоо цагтнтэй өвчнийг бол тухайн хүний одоо өвчнөгийг эрт оншлох, илрүүлэх, эмчлэх одоо энэ үйл ажиллагааг явуулждаг. Хамгийн гол нь бол одоо манай нөхцөлд бол өвчнөө одоо эрт оншлуулах, тэгээд өрсөн сэргийлэх дээр өвчнөөстэй эрсдэлт одоо өвчин зөвлөгөөдөөс татгалзаж өрсөн сэргийлэхийн үйл ажиллагаа нэлээ асуудалтай байгаад байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн байгууллага, эмнэлгийн байгууллага бол ер нь өвчлөсөн үед нь бол эмнэлгийн хүсэлмж ер нь бол үзүүлж байвал. Тэгэхээр эргэн үнээс бол ерөөхдөө өөрөө яг эрүүл явах өвчнөөс өрсөн сэргийлэх, өөрөө эрүүл мэндийн хариуцлагатай байх нь бол ер нь бол нэлээд их хувь нь бол эргэн хувьнаас бол их шалтгаалдаг асуудал байна. За баясгалан дарах. Тавчгүй. Зүгээр эргэ ойлголч. Яг нь ер нь бол нацагд болж ин шүлэг гэдэг шүү. Жаргалыг хүсвэл эрүүлийг хүс, эрүүлийг хүсвэл эмнэлгийг хүс. Тэгэхдээ одоо бол энэ концепц бол жоохон өөрчлөгдсөн баг. Яг гэвэл тухайн үед бол их нацагд болж амьдарч явах үед Европ эмнэлгийг сорчлох шаардлагатай байсан. Өсөлтөж гарч ирж байсан. Тэгэл үнэхээр энэ илүү гэдгийг бол хүмүүс ойлгоч гэсэн. Тэгэхээр одоо болохоор би яг юу гэж бодож байна вэ? Эмнэлэг бол хүний амьдралд ерөөсөө тийм ингээд байнгын явж идэг зүйл байдаг. Үй үй амьдралын туршид тийм критик момент уу юу? Амьдрал таслах ч юм уу? Өвчлөх ийм үед гардаг. Энэ үед л эмнэлэг хүнийг эрүүлжүүлэх нэг үүргээг биелүүлэх юм. Тэгэхээр би хэлж байна. Жирийн явж байгаа тохиолдолд эрүүл мэндэ хайрлаж хамгаалах нь бол хувь хүний өөрийнх нь боломж, өөрийнх нь үүрэг. А үнэхээр өвдөд одоо хурц мэсцлийн өвчнүүд, зүрхний шигдээс, танхины хавдар, хаалгаа шаардлагатай үед бол эмнэлэг бол заавал бэлэн байх ёстой. Тэгэхээр би бол эмнэлгийг бол юу гэж хэлмээр байна вэ гэвэл энэ бол яг хүмүүст байх ёстой тийм итгэл найдварын тийм хамгийн сүлжээ мөч ихгүй. Тэрнээс биш зүгээр нэг одоо нэг дусалтараа хэлхий витамин шохуул гэж явдаг газар бас биш байна. За хамгийн гол одоо гол асуулт орлоо. Тэгэхээр ийм байна.
монголчууд цог хүлээ. Тэгээ бид нар одоо ингээд өвчин тусгалын амьдрал асуудал шин чааж байдаг асуудал өндөр үйлчлэл орончлон байна монголч байна. Энэ өвчин тус үед заавал гадагшаа явах уу монголдо байхаа гэдэг л одоо асуулт нь бид хариулах гэдэг энд баг л ярьж байгаа гэж ойлгож байна. Монгол монголоо харьлах гэдэг ерөөсөө юм. Бид нар заавал үнэтэй хагалгаа солонгос юм уу хатад одоо юу гэдэг энтгэд хийх үү монголдо хийх үү. Тийм боломжийн тухай сүүлийн жил ярьсан тий. Одоо боломж юмлээ өссөн гэж би харж байна. Яг нөхцөл одоо ямар эхлэх юм яа. Тий энэ их чухал асуудал. Тэгээ сүүлийн жилүүдэд бол дэлхийн анагаах ухааны хөгжил бол нилээ өндөр түвшинд төрлөө. Энэ IT технологийн хөгжил хурдтай байгаа та адилхан бусад салбарын хөгжил гэсэн их хурдтай өндөр хөгжиж байна. За энийг дагаад анагаах ухааны хөгжил хурдтай байна. Энийг дагаад одоо имлэгийн тусан жүжиглэгийг сайжруулахгүй бол биднэрт бас өөр одоо боломж нэг хайсан юм менежментийг хийж яана л да. Тэгэхээр ер нь бол одоо эргэжтний шилжүүлэн суулгалт битгээл одоо энэ эргэжтний хүний өөрийнх нь үүдэл эсвэл технологи орж ирээд зарим хүн одоо өвчний эмгэгийн оншилгооны бас болцоо нөөцөл нэмэгдчихлээ. Тэгэхээр энэ технологиудаас бол монгол хүмүүс ус сурж болж байна. А эргээгээд одоо төр засгийн байгууллага бусад хүмүүстэй хамтраад энэ технологиг нутагшуулах, технологи шилжүүлэх энэ менежментийг хийж явж байгаа л да. Тэгээ энэ нөхцөлд бол нэгэнт одоо Монгол улсын эмнэлгүүд нь, мэрэгчлэнүүд нь энэ технологиг эзэмшээд ингээд нутагшуулаад ажиллаж байгаа нөхцөл боломж байвал өөрийнхөө орнд өөрийнхөө мэрэгчлэнүүдээ эмчлүүлэх нь их юм илүү их таатай. Тэгээ нэг л зүйл хэлэхэд яг эмчлэгч эмч нь үндэсний мэрэгчлэн баг шиг давуу шинж байдаг. Өөр оронд эмчилгээ хийлгчээд ирчээд дараагийн залгамж одоо хяналт эмчилгээг өөр одоо хүн хийхэд нэг л болж өгдөг. Тийм байна. Маш гоё наач. За монгол хүн монгол эмчтэй байл зүгээр. Одоо тэр давуу тал яаж вэ? За одоо 3 дугаар эмлэг. Ямар одоо сөүлийн үед гадагшаа явдаг имийг монголд хийж болох боломж нээгдв. Хийж ийн. Тэгэхээр ер нь бол улсын 3 дугаар төвийн эмчилгээд бол сүүлийн энэ 2-3 жилийн хугацаанд бол 12-аас 13 шинэ эмчилгээ онцлогоны технологи нэвтрсэн байна. Гэр ер нь бол манай эрүүл мэндийн салбарын хүрээнд бол сүүлийн 10 жилд бол ер нь бол боломжийн хэрэгээр аюу хурдцтай бас эмчилгээ онцлогоны шинэ арга технологиуд нэвтэрч тэр хэрээр одоо гадаад явах хурцлагыг бол тэ боломжоор одоо бас багасгах зогсоох энэ тал руу бол бодлого гарч ажиллаж байгаа. А 3 дугаар эмчилгээний хувьд бол одоо 39 өвчний жагсаалт сайдын тушаалаар гадаад одоо тий илгээх онцлогоо амжилтгэн энэ дээрс бол жишээлбэл 18 онд гэхэд бол 3 өвчин хасагдчих чага зүрхний хэм алдагдлын апплиац эмчилгээ тэрийг гадагш нь ико Монголд байх болж зөвхөн Монголд одоо хийгээд эхлээд Монголын одоо мэрэгчлэтнүүд би тааж хийгээд 110 хүнд хийцэн байх жишээт. За энийг бол одоо жишээ нь Зүүн Азийн орнуудад дунджаар бол 20-40 сая долларт хийж байгаа. Зөвхөн тэр эмчилгээний зардал нь бусад эмнэлгийн зардал орохгүйгээр. А тэгэхэд одоо бол эрүүл мэндийн даатгалаараа хөнгөлөлт хэрэгслийн тэ нэмийн даатгалын үндэсний зөвлөлийн одоо 07 доо тогтолоор хэрэгслийнхаа одоо өндөр өртөгтэй мэсслийн хэрэгслийн хөнгөлтөө аваад иргэн бол одоо бага хэмжээний мөнгө төлөөд эх орондоо их боломж нь бүрдчихэд. За мөн одоо тархины судсан доторх одоо тархины судсны эмгэг одоо сүлжээрэл за нуруу нөхсний одоо судсны эмгэгүүд дээр бол бас одоо юм хоёр чиглэлийн юм өвчнийг бас хасах тэ чагсаалтаас бол хасж байгаа. А мөн мэдчлээ одоо олон юм технологиуд нэвтрснээр ерөөхдөө гадаад явах урсгалыг бол төдий чинээгээр бол багасгах чаа. А гэхдээ бол иргэд бас өөрсдөө тодорхой нэг бүлэг эдийн засгийн боломжтой тэ нэг хэсэг нь бол өөрсдөө бас сонголтоо хийж гадаад явах юм сонирхолтой юм хандлага бас байгаа да. Үндсэндээ бол өөрийгөө эхлээд идэх хоолой бэлдэх хэрэгтэй, өмс хуцаа бэлдэх хэрэгтэй гэж бас нэг философи яриад байгаа гүн хантууд. А тэр нь өөрсдөө эмчилдэг бол бүр гоё гэж. Манайх уламжлаараа тийм байсан тийм үү? Хоёрдугаар эмнэлгийн бод одоо та чинь нэг сайдрын хоёр гэж одоо алдартай эмнэлгийн захирал тэгээд одоо таны эмнэлгэр нь ямар зорилттой байж байна? Яг ер нь бол манайх бол хуучин сайд нарын хоёрдугаар эмнэлэг гэдэг байсан. Ер нь яг сүүлийн 10 жилд бол ер нь олон нийтийн эмнэлэг болох чиглэлөөр нөлөө явж байна. Тийм болохоор эн чин тусламж үйлчлэгээ гэдэг зүйл дээр албан тушаалгүйг хамаагүй. Тийм шүү дээ. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн асуулыг ярьж байгаа юм шиг. Яг манайх илүү тийм паблик гэж ярддаг шүү дээ. Олон нийт лөө. Ялангуяа Чингэлтэй, Сүхбат дүүргийн иргэдэд бол мэсцлийн бүх тусламж үйлчлэгээг бол эмнэлэг төлөж хийж байгаа юм. Тэгэхдээ яг биднээсээ сэдвч нь гадаад эмчилгээ гэдэг. Тийм гадагш гарч ийн үү Монголд. Ерөнхийдөө бол энэ юм байна. Биднээс бас асуудлыг айгүй бодтой харах хэрэгтэй.
юу яг бол анагаах ухаан бол дэлхийн төвд маш хурдан хөгжиж байна. Бид нас сүүлийн 10 жилд өмнөх 10 жилд бол нэгэн хурдтай явж байгаа ч гэсэн жил өрх тутам тэр дэлхийн хурдтаас хоцорж байгаа гэдэг нь маш сайн ойлголт гэдэг. Шин шин технологи алхам нь өөр үү тийм үү? Алхам нь арай өөр. Тийм тийм. А тэрнээс биш одоо яг ингээд биднүүсийн төвшөнд хийж байгаа юмнууд бол бие. Одоо манайх гэх жишээл дурангийн хагалгаагаар жилдээ 2000 шахуу хүмүүст хагалгаа хийж байгаа. Дурангийн хагалгаа бол ер нь 10 жилийн өмнө гэхэд чинь улсын хэмжээнд 100 хүрэхгүй тохиолдол хийдэг байсан шүү дээ. А гэтэл зөвхөн манай эмнэлэг дээр одоо 1800 900 үе шилжүүлэн суулгах хагалгаа тий. Одоо энэ жил гэхэд чинь манайх 200 шахуу хүнд үе шилжүүлэн суулгах чинь. За энэ дээр өшөө бас ер нь эрүүл мэндийн тусламж үйлчлэлт гэн нэгдүгээр шин технологи, хоёрдугаар тэр технологийн хүртээмж гэдэг асуудал яригддаг. Ягаад гэвэл ганцхан төвд ганцхан энэч хийдэг байж болохгүй. Аль болох энэ бол олон төвдөр хүмүүс сонголт байх хэрэгтэй. Энэ утгаараа яг манай дээр нэг том төсөл хэрэгжиж байгаа. Энэ бол 2009-10 онд улсын хоёрдугаар төмөлгийн хамт олон өөрсдөө бичиж өргөн барьж Солонгосын Эксим банкд хандан хэрэгжүүлж байгаа энэ үндэсний уншлахуйн эмчилгээний төвийн төсөл гэж төсөллөө. Энэ дээр бол биднес яг нас оролтын голлох шалтгаан болж байгаа гурван шалтгаан дээр бол нэлээд акценттэй явъя гэж байна. Нэг нь бол зөвшөөрч үзсний хэрэг. Нас оролт хаа тийм дээр бол харуулт чигдээсийн төвийг бол энэ дээр чимлэгт байгаа юм л тий төв юм л. А хоёр дахь нь бол хавдлын асуудал байна. Энд бол Монгол улсад анх удаа тэр PET CT SPECT CT гэдэг цөмийн уншлахуйн эмчилгээний төхөөрөмжөд суудлагдана. Энэ бол одоогийн бидний төвшөнд бол энэ бол мөрөөдлийн төсөл. За гуравт нь осол гэмтэл ортопед нэсцэс тарилны нэсцлийн талаар бол бас алхам хийе гэж байна. Тэгэхээр энэ дээр ганцхан яагаад гадаад явж байгаагийн нэг шалтгаан бол тэр нэг хүртээмж асуудал байгаа гэж бодно санаж байна. Одоо нэг тав шүү дээ. Одоо 14 онд энэ ч одоо 4720 шүү тийм үү? 16-нд 5763 өсөд байгаа ч тийм байна. Тэгэхээр миний төрөний хэлсэн олон улсад үнэндээ бол тусламж үйлчлэгээ бол маш хурдан өгч байгаа гэдэг асуудал байна. Тэгэхээр биднес юу хийх хэрэгтэй юм бэ нэгдүгээрт? Нэгдүгээрт бол хамгийн гол нь мэрэгжилтнээ сайн бэлтэх асуудал. Үнэхээр энэ бол маш олон сургууль байгаа. Тэгэхдээ төгсөж байгаа мэрэгжилтнүүдийн маань ур чадвар хэрэгтэй. Энийг бодолцох хэрэгтэй. А хоёрдугаарт эрүүл мэндийн тогтолцоо өөрөө зах зээлийн нийгэмд шилжсэн транспарент гэж ярьдаг шүү дээ. Тийм уян хатан тогтолцоо биднес хэрэгтэй байхгүй. А тэгэхгүй энэ нэмэлгүүд ингээд улсын нэмэлгүүд ялангуяа шин технологи нэвтрүүлэхэд бол маш их асуудалтай тулгардаг. Тэрний санхүүжилтийг хаанаас гаргах вэ? Тийм ээ. Улс гаргахгүй, даатгал гаргахгүй, хувь хүнээс гаргахгүй. Энэ тийм нэг ойлгомжгүй байдал үүсдэг. Наад зах нь гэхэд би бол одоо хэлэхэд даатгалын суурь хураамж маань 2013 оноос хойш ерөөсөө өсөөг. Нэр төрөлгөө нь өсөхгүй байна. Тэгэхээр энийг бол хамгийн гол нь бид нэ системийн өөрчлөлт хийжээж илүү хурдтай болох бүрэн боломж байна. Гэхдээ би нэг юмд итгэдэг. Тэр нь бол юу вэ гэвэл Монгол хүн бол ер нь хувь хүний хувьд бол ямар ч технологиг сурчаад сэргэлэн талбайтай байдаг. Хувь хүний хувьд бол маш тийм чухал фактор Монгол хүмүүст байдаг. Тэгэхээр энийг биднес хөгжүүлэх тийм системийг л бас зөв гаргаж өгөх хэрэгтэй гэж. За энийг ч хэл. Бид энэ технологи шилжүүлэх, технологи нутгшуулах гэсэн ийм хоёр ажил байж байгаа. Технологи шилжүүлнэ гэдэг нь одоо гадаад орноос сураад эзэмшээд авах хэлж байгаа. Нутгшуулна гэхээр тэр одоо өдөр тутмын үйл ажиллагаа болох. Тэгээд тэр өдөр тутмын үйл ажиллагаанд дээрсаа баясгалан дарга хэлдгээр тэр өртгийн тооцох, за эмзэгүүдийн хоорондын өрсөлдөөнийг бий болгох. За тэгээд энэ хүртээмжийн нэмэгдүүлэх ийм талын асуудлуудыг зөв зохион байгуулалтанд оруулахгүй бид бол энэ өнгөрсөн бага хугацаанд ч гэсэн нэлээд их юмнуудыг нутгшуулаад, сураад, шилжүүлээд ер нь бол бас боломжийн хэмжээнд яваад гэлээ. А энийг цааш нь аваад явна гэдэг бол асар их асуудал. Энэ нарийн технологиуд чинь яраа хөөхд арчилж байгаа юм шиг өдөр тутам хүмүүсүүдэ дахин батн сургах. Нөгөө авцурсан багж тоногдох хөөрөмж чинь 2-3 жилийн дараа эргээ хуучирчдаг. Тэгэхээр нөгөө элегдэл хорогдлоор юм биш технологийн дараагийн инновацараа хоцорчдаг. Тэгээд дахиад шинэ аппарат авахгүй бол болдгоо. Одоо манай элег шилжүүлэн суулгах технологи нэг сүүлийн 5 жил ажиллаж хахад
энэ хооронд нэг асан амгаах хүний төвдөд илэгний нэг хагалгааныхын технологи дахин шинжилгэж байгаа юм. Тэгэхээр ийм хурдтай өөрчлөгдөж байна. Тийм учраас энийг их цогцоолн шийдэх хэрэгтэй. Тийм. Тэгжээж энэ гадаад дурсгал. Одоо энэ систем нэг асуудал дээр зүгээр анхаарал хандуулахад одоо энэ 20 жилийн өмнө 30 жилийн өмнөөс одоо ийм өвчтэй нэг шиг байх. Одоо шилжүүлээ, тэгвэл өвчлээ, тийм ээ. Нарийн мэрэгжлийн одоо шаарлах 30 жилийн өмнө одоо ийм байсан нь баг өншлөгч баг байсан. Байсан. Манай зэрэг уу тийм Монголд баг байсан уу? Ер нь бол өвчин бол байсаар л. Байсаар л байсан баг. Гэхдээ мэдэхгүй байлаа явадны Египтийн мөмийн үзэхэд хаалттай хүмүүсийн юм байна. А тэгэхээр энэ үеийн үед байсаар байсан юм байна. Өвчлөгийн онцлогооны технологи сайжирч байна. Тийм. Онцлогоо нарийн сар мэдэрдэг болсон. Тэгээ энэ онцлогоотой уялдуулаад нэг юм хэл түрүү анхны асуулт дээр нэг эрүүл байвал яах вэ гэдэг. Тэгэхээр эрүүл бие эрүүл байлгахын тулд хүн хичээгээс гадна дээрээс нь нэмээд энэ орчин үеийн энэ онцлогооны аппаратууд сайжраад ирэхэд энэ орчин үеийн эмнэлгүүд чинь яаж ажилдгүй вэ? Эргээгээд иргэдэг улсын зэрэглэх талд нь тусалдаг болсон. Юуг бол нөгөө онцлогооны аппаратууд сайжирч хаад эрт үед нь онцлоод эрт үед нь онцлогдсон юмыг төгс эмчилчдэг. Тэгэхээр нөгөө амжилтын нас нь уртсаа явчихдаг. Тийм учраас бид нэг жил болгоны үлдсэн зэргийлэх үзлэг гэж яриад. Гэхдээ тэр нэг цөөхөн тооны үзүүлэлтүүдийн нэг 50-60 мянган төгрөгийн шинжилгээ биш. 5-600 долларын үнэтэй нөгөө дурандуулдаг, CT, MRI хийлэгдэг энэ иж бүрийн шинжилгээ нь энэ том эмнэлгүүд дээр графикийн дагуу, товлолын дагуу ингээд шинжилгээнд орох юм бол харин эргээгээд нөгөө хүн эрт үед нь уншлоод эмгэгийг эрт үед нь эмчилчих юм бол бас амжилтын шанарч хурцаа явчихдаг. Ийм боломж бас нэгцсэн. За их чухал асуудал. Тэгэхээр одоо энэ 3-5 эмнэлэг дээр шүү дээ. Одоо хамгийн сүүл нэмэгдсэн эмчилгээний талаар ярьчлаа тийм үү? Одоо 3 эмнэлэг эмчилгээ хацгдсан. Өвчин одоо манайх хийх боломжтой. Нэгдүгээр эмнэлэг дээр одоо ямар дүн харагдах бол сүүлийн жилүүд одоо ямар дэвшил гарах вэ шилвэл? Тий, одоо манай дээр сая яригцсан энэ хийдэг ажлуулын эрэхтэн шилжүүлэн суулгалтын эмчилгээг хүн болгох. Эрэхтэн шилжүүл. Тий. Юу жойлох уу тэр жойлох? Тэр бол одоо бид нэр бөөр зүрх ёсны чүмг шилжүүлэн суулгах хагалгаануудыг хийж байна. Одоо бид нар бас зүрх шилжүүлэн гадагш явах шаарлахгүй. Хагалгааны одоо бас технологиг нутгшуулах тал дээр ажиллаж байна. За яг стандарт эмчилгээний хувьд бол бид нар Монгол орондоо хийгээд авах болцоотой болсон. 2018 оны төлөвлөгөөгөөр бид нар нийтдээ нэг 50 гаруй хүнд одоо эрхтний шилжүүлэн суулгах эмчилгээ хийхээр төлөвлөсөн ажиллаж байна. За дээрэс нь энэ үе шилжүүлэн суулгах дунгийн суулгацын хагалгаануудыг сүүлийн 4-5 жилд бол дунгийн суулгач тэр юу вэ? Хийж байна. Тэгэхээр энэ төрөлхийн одоо сонсголго а тийм ээ. Төрчдөг яраа хүмүүсийг яг тэр үед нь оншлоод тэрнийхэн дагуу одоо эрт үед нь дунгийн суулгах хагалгаа хийчих юм бол нөгөө хүүхэд бол нөгөө сонсголон сэргэчхэд хэл ярианы хөгжлийн хэвэн болоод ердийн хүмүүсээсээ хоцролгүйгээр яг одоо оюун ухаан зөвөр хөгжөө явчихдаг юм болсон. Нэгтсэн. Тэгээ судсан доторх ажилбарууд гэдэг энэ зүрхэн дотор стэн тавих зүрхэн улан судсны одоо янз янзын ажилбаруудыг хийж байна. Тэгээ дурангийн хагалгаа, за тэгээ дурангаар оншилдог эрт үед нь эмчилгээ хийдэг олон технологиуд байж байна. Тэгээ энэ технологиудыг сурхаас гадна эргээд хүмүүс яагаад гадагшаа улсоод байна гэвэл энэ эмнэлэг өөрөө инженерийн байгууламжийн хувьд бол их тийм өвөрмөц тусгай технологи шаарддаг болчихлоо. Тухайлбал энэ зарим хүмүүс эхнэрээ төрүүлэхин тулд гадаадад төрүүлж байна. Яагаад гэвэл төрөх өрөө мэн өөрөө ийм HEPA фильтр буюу сөрөг даралттай тусгай зориултын ийм өрөө одоо ийм технологиор тоноглогдсон болчихлоо. Өөрөөр хэлбэл энэ өрөөний хаалгыг онгоолоход гадна талд кордот барьж байгаа агаар нааша орж ирэхгүй, бактери нааша орж ирэхгүй. Ийм тийм өрөөнд хагалгаа хийдэг, тийм өрөөнд хүн төрдөг болчоор манай өнөөдрийн байж байгаа төрөх өрөө, хагалгааны өрөөнүүд чинь бол голгодод ирэхэд эмчлэгч нар сайн байсан ч гэсэн аюулгүй ажиллагааных нь найдвартай ажиллагааных нь ийм байдал эргэлзээтэй болоод ирэхээр бас гадагшаа явдаг. Сонгодог технологи сонгож байна. Сонгодог орчиг сонгож байна. Тэгэхээр бид нар өнөөдөр нэгдүгээр эмнэлэг бас хоёр тийм вакуум хагалгааны өрөөтэй. Энэ онд бол дөрвийг нэмээд нийтдээ 6 хагалгааны өрөөтэй болоо. Манай нийтдээ 14 хагалгааны 6 нь вакуум хагалгааны өрөө болсон шин. Тоноглогдохоор бас бидний одоо эмчилгээ онцлогооны бас төвшин дахиад нэг шат агчиж байгаа юм л даа. За баярлалаа. Ерөөс энийг нэг эхлээд амжилттай бас хэлчихэ. 3 дугаар эмчилгээ та төрөө товчхон хэлчих нэмжлэх юм байгаа бол ер нь. Одоо ямар эмчилгээ Монголд хийдэг болчих вэ? Заавал Тайланд энтгийг явахгүй, Солонгос явахгүй гэр. Тийм. Тэгэхээр ер нь бол зүрх тархины чиглэлд бол үндсний лавлатуу эмчилгээ үргэлж гүйцэтгэж байгаа. Тэгэхээр өнөөдөр зүрхний яг нээлттэй мэс засал бүх насны хүндтэй 0-оос одоо
дээш насны хүнд. За тархины одоо тарих нуруу нугасны мэсэл бол мөн 0-с дээш одоо бүх насны хүнд үзүүлж байгаа. Тэгэхээр яг энэ чиглэлүүд дээр бас баггүй одоо сүүлийн жилүүдэд технологийн твшил бол гараад аль болохоор одоо их оронд нь те өндөр өртөгтөө тэр одоо зүрх тархины одоо төрлийн гажиг мэсслүүдийг засах эмчилгээнүүдийг гадны багуудтай одоо хамтарч хийх жишээтэй. Жишээлбэл одоо Люксембургийн төслийн хүрээнд Люксембург Францын эрдэмтдтэй профессорууд ирээд сургалт мэсцэл манай эмч нартай цуг ороод яг одоо гараар нь байруулаад цуг хийх жишээтэй. А тийм ажиллагаа нь жилдээ бол доотлол нь бол нэг 10 гаруй мэрэгчлийн баг бол 3 дугаар эмнэлэгтэр зүрх тархины чиглэлээр бол ирж одоо хамтарч ажиллаж байна. Мөн судсан доторх одоо төрөний бямторч дараа хэлсэн харвалт шигдээсээ одоо үе юм тий. Бүх чиглэлийн тусламж үзүүлэх онцлогоо амжилтлын тусламж бол нэлээд өндөр түвшинд бол хөгжиж байгаа. За гадныхаа ирээд бол ер нь бол ер нь шал өөр түвшинд бол 10 жилтэй 5 жилийн өмнөхтэй харьцуулахад бол өөр болсон байна гэдэг. Монгол хүлийн зөвшөөрч байгаа тий. Энэ бол хүлийн зөвшөөрч байгаа. Нөгөө талаар энэ нүдний чиглэл дээр нүдний тэр одоо окулопластик нүдний хавдрын үеийн одоо реконструктив нөхөн сэргээх хагалгаа нүдний торлох шилэнцрийн энэ хагалгаанууд дээр зөвхөн ганц нэгэн хувийн эмнэлгүүд өндөр өртгөр хийгддэг. Хувийн эмнэлэгт нөгөө эргээ очтой. Тэгээд төлбөрийн чадваргүй хүмүүс нь болохоор хийх одоо боломжгүй ингээд тий. Сохрох юм одоо эрсдэлтэй. А энийг бол ер нь сүүлийн 2 жил бол торлог шилэнцрийн хагалаг даатгалынх нь хөнгөлтөөр нь тий өндөр өртгөртөө нүдний мэс цэслүүдийг хийж харааг энэ одоо хамгаалах ийм одоо технологиуд одоо нэвтрүүлж байна. Манай 2 дугаар эмнэлгээд бас амжилт төрөх. Ер нь одоо чи хэрэглэн штэ чи хүмүүс тий. Тийм тий. Юу би бол бас түрүүн хэлсэн яг дурангийн мэс цэслийн чиглэлээ. Дурангийн мэс цэсл гэж өөрөө бас маш их олон хэлбэртэй байдаг. Ягаад гэвэл урд нь бол ихэвчлэн цөсний хагалгаа дурангаар явдаг гэсэн. Биднес бол одоо аль болох олон эргэтэн системийг дурангийн мэс цэслийн аргаар эмчлэх юм зорилт тавьж байна. Энд дээр уушгины хагалгаанууд байгаа. Анх удаа юуны дурангаар ходоод тань ходоодны хавцтай хүмүүст ходоод тайрах. А тэр үедгүй бариатрик мэс цэсл уу юу одоо жин гасах шаардлагатай тохиолдолд ходоод багасах, эзлэгүүн багасах мэс цэслүүдийг бол энэ жил бол шинээр нэвтрүүлж байгаа. За илэгний тайлалтууд бол жилдээ 40-50 хүнд ходоодны илгээр илэгний зүүн ба баруун доолыг бол тайрах хаалганууд хийгдэж байна. Ер нь энэ дээр бол бас ийм олон талын хамтын ажиллагаа их чухал. Энэ дээр бол зориуд хэлэхэд элэг цөсний төсөл дээр манайх бол хавдар судлалын үндэсний төвийн хамт олонтой бол хамтарч ажилласан. Чимбүрэн захирлуурэ бол маш сайн Монголын нэг номын элэг цөсний мессаслж. Тэгэд энэ дээр бол тэгээ хамтарсан сургалт зохион байгуулж байгаа. За үе шилжүүлсэн сулах програм дээр манай гинтл судлалын үндэсний төвийн зөвлөхөмж Бат Зэрэг гэж юм чийдэг. Энэ эмчийг биднес тагалтуулод багаас сургаад сүүлийн 2 жилд нийтдээ бараг 300-аас шахуу хүнд өгдөг түнхний хагалгаа. За тэрнээс гадна дурангийн хагалгаанууд бол хийгээд. Өшөө бас манай дээр бол ходоод гидсний замын цус тогтоолт бол жилдээ 200 гаруй хүн дээр бол цус тогтоолт хийдэг. Хуучин бол та нас бүгдэрэг мэдж байгаа шүү дээ. Нөгөө илгээрээ бөөлжүүд нас алдсан гэж ингэдэг байсан. Ер нь бол ялангуяа тэр цирозын үеийн варикозын цус алдалт гэж ингэж байдаг. Энэ бол бас нас алдалтын их өндөр түвшин авдаг байсан. Энийг бол ер нь одоо улсын хэмжээнд бол нэлээд төгс имчилж байгаа. Ер нь дурангаар бол бас хийгдэх маш сурал ажиллууд байна. Эрт үеийн хавдрууд. Ялангуяа манад бол ходоодны хавдар илүү байдаг. Тэгэхээр салстыг хуулах тэр субмукозал резекц гэдэг ажилбарууд бол олон хийгдэж байна. Тэгэхээр энэ бол ялангуяа эрт үеийн хавдар дандаа урчлсан сэргийлэх үзлэгийн үед илэрдэг. Тэгэхээр эргээд биднесийг хавдар бол тийм аимшигтай өвчин биш. Хамгийн гол нь эрт үечлүүлэх шаардлагатай гэдэг тийм концепц гэж байна. За ер нь эмнэлгийн хувьд бол биднес бас яг эмнэлгийн тусламжийн эрсдэл аюулгүй байдал дээр бас нэлээд анхаарч явж байгаа. Ягд бол биднес бас нэг гадны экспертүүдтэй ингээд ажиллахад Монголын эмнэлгүүдэд бас юу их чухал байна гэвэл цоо шин технологи хэрэгжүүлэхээс гадна одоо байгаа байн хийгдэх ёстой юмныхаа чанарыг сайжруулах шаардлагатай. Ягд бол одоо ч нь бол одоо төрөн бимд орж дарагдсан барилга байх.
голомжийн асуудлыг хэллээ. Яг л эмнэлэг өөрөө эрсдэлтэй орчихо. Тэнд хамгийн их бактериестэй эмчилгээ хийгдэв. Албар тарж хүмүүс. Тэнд хамгийн их архаг өвчтөө, хорц өвчтөө хүмүүс явдаг. Тэнд хамгийн их одоо унах гинтх эрсдэлтэй хүмүүс байдаг. Тэгэл угаасаа эмнэлгийн ажил бол өөрөө тийм эрсдэлтэй ажил. Тэгэхээр энийг аль болох үйлчлүүлэгчд яавал эрсдэл баг болох вэ гэдгийг биднес нэлээд их ярьж байгаа. Яг одоо ингээд олон улсын хэмжээнд ч гэсэн ярахад эмнэлэг дээр гарсан алдаанууд гэхэл ингээд зөндөө юм яригддаг. Тэгэхээр эн чинь хүн ажилтдаг болохоор тодорхой эрсдлүүд хаанч гардаг. Ямар ч сайхан хөгдсөн газар гардаг. Энийг харна биднес өвчтнүүд, үйлчлүүлэгчд, олон нийтийн байгууллагууд за хэвлэл мэдээлэлхэнд их зөв ойлгуулж өөрсдөө зөв талаас нь таниулах хэрэгтэй. Яг л манай нэвтрүүлэгч нь Монгол Монголын хайрлаг гэдэг нэвтрүүлэгч. Тэгэхээр миний бас нэг ярих гээд байгаа сэдв бол одоо эмчнэр чинь бол яг үндэ бас бурхан биш юм аа. Бурхан биш. А биднес бол яг хүний эрүүл мэндийн төлөө чадах бүхнээ хийхийг хичээж байгаа. А гэтэл бидэнд бас мэдхгүй чадахгүй зөндөө юм байна. Ангаах ухаан гэдэг бол далааг үх аль ч орнд байдаг энэ бол аль ч орнд байдаг маш том салбар тэрийг төгс мэддэг хүн байдгүй юм аа. Тэгэхээр гол нь энэ байж байгаа байдалд олон нийт иргэд биднийг ойлгосоо гэж би айгүйх хэвчээ. Яг л сүүлийн үед бол яг үйлчлүүлэгч за эмнэлгийн мэрэгчлэлтэй хооронд нанд маш их тийм эвгүй харилцаа үүсэтдэг болсон. Яг л биднээс биднес бие бинийг буруу ойлголцох юм чигэл болдог. Ямар сайндаа манай эмчнэр бол хөшгөнж байгаа байхгүй. Манад нэг хүн ир гарцсан хүн маш хүнд хагалгаа хийлгээ гэж тайруулад амьдраад гарахаар өргөөхт нь ирчээд баярлалаа гэхгүй. А ёстой мундаг биетэ үгүй юм аа гэж байгаа байхгүй. А гэтэл тэгэд яах вэ гэхээр ер нь бол одоо эн чин арихын номыг сайн уншуулсан гэх жишээний. Тэгэхээр эмнэлгийн өрөөсөө ер нь бол тэр эмнэлгийн ажилчдад бол баярлалаа гэж хэлдэг үг шиг тийм үнэтэй юм байдггүй. А одоо бол яг эдгэрхийг бол тэр хүн зайндаа эдгэрчлээ гэж байгаагаас биш сайхан эмчлэлээ гэдэг үг бол ер нь сонсохгүй болчиход байна. Та бүхэн бол одоо маш өндөр ачаалттай хүмүүс гэж би ойлгодог. Ягаад гэвэл эн чинь Монголын өнцөг улам бар шүү дээ. Бүр аргаа болсон хүмүүс ярддаг шүү дээ. Яг бидний зорио одоо нэвтрүүлгийн гол тайлбар бол эрүүл явах нь эргэн бүрийн үүрэг гэж бас бид нар бичлээ л дээ дагуулад ихтэй. Тэрийг за өвчин бол хэлж ирдэг хэсч ирдэг. Хэн ч тохиолдож болно. Тэгээ одоо яг энэ тохиолдолд за би нэг одоо ингээд ганцхан асуулт тавьчих. Монголд одоо эмчилдэггүй ямар өвчин байна? Жишээлбэл ямар одоо хагалгаа байна? Одоо ингээд заавал гадагшаа явах шаардлагатай гэж тийм байна уу? Тий, ер нь нэг зүйлийг хэлэх хэрэгтэй. Бүх юмыг бүгдээрингийн Монголд эмчилнэ гэвэл бас өөрсдөө болгох. За. Цөөхөн тохиолддог. Манайх ч 3 сая хүн амтай. Хүн амын дотор ер нь цөөхөн тохиолддог ховор өвчнийг бол яа харахгүй галаад дэмждэг хэрэгтэй. Тэгээ бусад орнуудын жишээгээс харж байгаа тэрийг өөр оо зэрэгэлдэх оронтойгоо шууд улс хоорондоо гэрээ хийчихдэг. Тийм оншдтой хүмүүсүүдийг бол танаа дээр тийм мөнгөөр тэгж эмчлэе гэх. Дэлхий боловс авдгаарчсан байна шүү дээ одоо. Түүнээс биш одоо зонглон тохиолддог их иргэдийн дунд нэлээ их элдв байлыг түгээмэл байдаг. А эргээгээд одоо бас их өндөр өвтөгтэй ийм одоо эмчилгээ оншилгооны асуудлыг бол яа харахгүй их орондоо хийсэн хамаагүй дээ. Түрүүн би хэлсэн. Үндэсний эмчээрээ эмчлүүлэх бүр гайхамшигтай. Монгол хүнийг Монгол дараа нэг хяналтанд замаар дараа нэг бас нэг эмчилчгээд дараагийн диспансерийн хяналтанд явцсад янз янзын асуудлууд үүсдэг байхгүй. Энийг засаж сайжруулахад бол тэр өөрийнх нь эмчлэгч эмч Монгол хүн баг шиг тийм давуу чанар байдаг. Орон нутгаас ирдэг. Одоо би өндөр ачаал гэдэг бол тийм л байна. Хөдөө орон нутгаас аавал 3 дугаараа эмнэлэгт, 2 дугаараа эмнэлэгт, 1 дугаар эмнэлэгт очихгүй болохгүй гэдэг юм онцтойгоор хүмүүс ирдэг шүү дээ. Одоо бүр Баян-Өлгий аймгаас, Дорнод аймгаас, Өмнөгоос. Энэ ачаал одоо ер нь зөв үү? Орон нутгад энийг одоо аймагт нэмжлэх боломж байхгүй юу? Үгүй бодож байна. Хэцүү л байна тийм. Тийм ер нь бол яг энэ бас системийн тийм бодлогоор бол одоо нэг бүсийн онцлог эмчилгээний төвүүдийг бол нэлээд чадварчлуулах шаардлагатай л да. Яг тухайн одоо баран бүсийн одоо төвөн тэ ховд бол ховдын одоо тэр бүсийн онцлог эмчилгээ гэдэг өндөр технологи өндөр төр эмчилгээ онцлогооны аргуудыг нэвтрүүлэх боломж бүрдүүлэхэд одоо төр засаг тэ салбарын бодлогоор бас нэлээд заавал Улаанбаатар ирэхгүйгээр тийм ээ заавал Улаанбаатар ирэхгүйгээр
гэж байх болох байх. Тэгэхээр ер нь хөдөө орон нутгад маань одоо бас л тэр одоо өндөр түвшний одоо өнөөдрийн те Улаанбаатар хотын төвд байгаа улсын хэмжээний лавлаа тусламж өгүүлж байгаа эмнэлгүүдийн түвшний одоо аппарат амд хөрөмж дутагдaltaа байгаа учраас л төврүүгээ одоо бас яг хурцлах байх хэвээр байгаа даа. Эрүүл мэндийн салбар даатгалын асуулыг чухал байдаг. Тэгээ баясгалан даргын үйл та сайн ойлгож байгаа. Ачаал бол байх ёстой одоо хүмүүс ирнэ шүү дээ угаас. Эрүүл мэндийн даатгалыг одоо эрүүл мэндийн яам баху нийгмийн даатгал гэж бахан маргаа орно л шүү дээ. Тэгээ аль нь дээр юм бэ? Та юу гэж бодож байна? За яг эмнэлгүүдд бол те ер нь эрүүл мэндийн даатгалын сан хиний хариу авах нь ерөөс хамаагүй шүү дээ. Тийш тав гэнэ. Иргэдд болон эмнэлгүүдэд хамгийн гол сайн үйлчлүүлж явах хэрэгтэй. Тал талдаа ажилтнаа. Эмнэлгүүдэд бол юу шаардлагатай гэвэл үзүүлж байгаа тусламж үйлчлэгээ үнэнчээр үнээр нь санхүүжиж гэж юм гэдэг л асуудал. Тий. Мөнгөд явж байгаа шүү дээ. Яг одоо энэ нөгөө улс даадаг гэдэг энэ тогтолцоочин бол бас дутагдaltaа шүү дээ. Яг гэвэл улс бүх юмыг бүх хүний эрүүл мэндийг даач бол чадахгүй. Тэгэхээр даатгал байгаа тий. Тэгэхээр зөвхөн концепцийн хувьд бол хүмүүс ойлгох ёстой нэг зүйл юу гэвэл одоо энэ нэмэлгийн тусламж үйлчлэгээ чинь улам л өртгөн өсөд юм. Яагад гэвэл технологи тийм болчихлоо. Хүмүүсийн хүсэл, ирмэлцэл шаардлага чинь маш өндөр. Америкийн нэгдсэн улс гэхэд тэр том эдийн засгийн 20% нь эрүүл мэндэд зарцуулдаг. Тэгээд тэр нь дампуураад одоо асуудал үүсэж байгаа шүү дээ. Асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энэ хүнийг эрүүл улт наслуулна гэдэг чинь асар өндөр технологи их мөнгө хэрэгтэй болж байна. Тэгээ биднээс бол яг үнэндээ хэлэхэд яг байгаа өөрөө нэг манайхны ярьдаг шүү дээ. Африкийн цалинтай Японы үнэтэй амьдарч ийн гэдэг шиг эрүүл мэндийн салбар яг тийм байдалд байгаа. Тийм. Биднээс бол Африкийн санхүүжилттэйгээр Японтай харьцах гээд ингэж үзээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр шүү дээ. Тархины судсан доторх энэ мисцэл одоо тэгээ өндөр хөвчлөлтөй аль ч орнд очиход бол те ер нь бол 80 сая долллараас дээш хүртэл 80 мянгад ч одоо юу гэсэн баг 3 тий 100 сая тий тэгэхэд бол энд бол зөвхөн хэрэгслийнхаа мөнгө гээд дээдл нь л иргэн бол тий дадхлынхаа одоо тэр өнгөлтөөр 10 сая төлж байгаа а тэрийг үзүүлж байгаа дэлхийн түвшний хавлга одоо хийж байгаа бусад одоо элег шилжүүлэгч байна тий эднэр дээр ажиллаж байгаа юм шиг нэмэгдэл урамшууллахгүй ажиллаж байгаа ч шээ тий 100 сая долларын хаглаа хийж байгаа мөртлөө яг л нөгөө цалингаал авч байгаа. Тодны өчнөр хэлдэг л дээ. Ийм баг өртгөөр ийм одоо хүртээмжтэй, ийм одоо өндөр технологийн тусламж үзүүлж яа та нар чадж яана гэж гайхдаг байхгүй. Тэгэхээр Монголын эмнэлгүүд, Монголын эмчнэр бол ер нь их сайн ажиллаж байгаа. Хамгийн гол нь одоо энэ байгаа энэ сайхан орчныг их зөв одоо үнэлгээнд нь оруулаад даатгалын үнэлгээг нь сайжруулад хоорондын энэ өрсөлдөөнийхэн чадварыг сайжруулад ирэх юм бол илүү их болцоот. Хоёрдугаарт нь орон нутгийн эмнэлгүүд за энэ хоёрдугаар шатлах шилдэг нэгдсэн эмнэлгүүдийн хөгжлийг бид нар анзаарч хэрэггүй бол бүх өмийн гуравдугаар шатлалын эмнэлгүүдээр овоолоо тавьчихаар энэ бас их буруу тогтолцоо болчиход байна. За тэгэхээр өнөөдөр энийг сайжруулахын тулд заавал технологи ашиглах хэрэгтэй болж байна. Улсын 1-р төв эмнэлэг дээр онлайн клиник, телемедицины технологиг ашигласан ийм технологиг нээгээд нэг жил болж байна л та. Тэгээ энэ дээр бид нэр 7 хоногийн график гаргаад нарийн мэрэгжлийн эмчнэраа ажилуулах график гаргаад ингэхэд манай орон нутгаас ингэ хандаж өгөхгүй байна. Тэгэхээр энэ шин технологи руу манай эмчнэр маань, дээрээс нь удирдлагуу, дээрээс нь эмчлүүлэгч нар маань сан адаптац болж дасан зогцож чадахгүй байна. Тэр үтгээл бид нэр одоо энэ энтхгийн Fortis эмнэлэгтээ гэрээ хийгээд EIC гэсэн төслийг эхлүүлж байна. Нэг сахины орыг 24 цагийн турчид хянахад нэг хоногт 80 доллар тасралтгүй. Тэгээд энтхгийн эмчнэр тасралтгүйгээр зөвлөгөө өгнө гэж. Тэгэхээр ийг гэхмээр бид нэр энэ IT технологиг ашиглаад дэлхийн бусад орнуудын эмчнэрийг эмчлүүлэгчдэрийг очиж биш Монголдо эмчилж байхад нь хамтдаа эмчлэх юм болцоог нээж болж байна. Технологиуд болж байна. А бид нэг контактуудаа тогтоочлоо. Энэ технологич өөрөө Америкт, Солонгост одоо л эхлэх гэж байгаа. Дөнгөж эхэлж байгаа технологиудыг бид зэрэгцээд ингэ нэвтрүүлэхэд болцоо байна. Хамгийн гол нь тэрийг санхүүжилтийн системийг бид нэр тэрийг үр ашигтай ашиглах ийм болцоонуудыг хамтдаа шийдэх хэрэгтэй байна.
За 3 дугаарт нь бол энэ хүний нөөцийн асуудал. Яагаад энэ орон нутгийн эмчнэр эмнэлгүүдээс зайлшгүй одоо тэндээ эмчлэгдэх болцоотой хүмүүс хот руу ирээд байна гэхээр иргэн хүний сонголт юм шиг боловч нөгөө талаараа эмчнэраа яг стандарт эмч болгож хөгжүүлэх, бэлтгэх асуудал их чухал. Энийг бид нэр анзаараад сүүлийн нэг 4 жил гарны хугацаанд сургалтын эмнэлгийн сонгодог загваргийг хэрэгжүүлэх гэсэн юм төслийг эмнэлэг дээрээ хэрэгжүүлээд тэгээ ер нь бол энэ сургалтын эмнэлэг гэдэг бол хамгийн сайн одоо эмчээр хамгийн технологи өндөртэй тоног төхөөрөмж цайтай эмнэлэг дээр олон үйлчлүүлэгч байдаг энэ эмнэлэг дээр 4-5 жилийн хугацаанд тасралтгүйгээр одоо багшийн дагалдан эмчийн ажлыг хамтдаа хилцснээр тэр хүн бол стандарт эмч болдог. Өөрөөр хэлбэл тооноос чанар 100 удаа зүсний хагалгаа хийлээ гэхэд тэр 100 удаа зүсний хагалгааг эмч багшийнхаа удирдлагын дор өөрөө бие даагаа хийцэн хүн орон нутагт очиход бол тэр хагалгааг бол одоо ямар ч зөрчилгүйгээр ямар ч алдаагүйгээр тэр битгээл өвөрмөц онцгой нэг тийм гажигтай юм уу хүндэлсэн тохиол гарахад бол тэрийг асуудлуудыг өөрөө бие даагаа шийдэх юм чадвартай болоод төгсчтэй юм. Тэгэхээр ийм чиглэл рүү бид нэр оруулах талаар ч анхаарал ажиллаж байна л да. Хийж байгаа ажлууд бол байгаа. Тийм байна. За яг нь эрүүл мэндийн салбар бол өөрөө манай нэг уламжлалт одоо социализм яаж тийм ээ бас нэгээд бүх нийтийг эрүүл байх хэвээр эмчлэр одоо үнгүй байх хэвээр эмнэлэг төлбөргүйгээр ингээд ойлгоцсон. Одоо бидний ярих гэж байгаа гол сэдв бол үндсэн сэдвээр ороход эрүүл явах бол иргэн хүний үр өгчтэй. Тийм биз? Одоо өөрийг эрүүл байхын төлөө. Тэр би зөвхөн жишээ ярихад нэг буруучин байж магадгүй таахан уучлаарай. Ингээд гадны одоо юу гэдэг жоохон өндөр хөгжилтэй орлуу ачхад биеийн тамирын талбай, спортын зал нь илүү их байдаг. Гэтэл Монгол дөрхөө том том эмнэлгүүд байдаг гэж бас хүн шүмжилдэг юм байлээ. Би зүгээр энийг зүгээр иргэний хувьд бас магтгүй гэж бодож байна. Хөлбөмбөгийн талбай, хоккейн талбай байхгүй. А зүгээр тэгэхээр эмнэлэг л хэрэгтэй л гэж ойлгож байна. Хүний амьдрал юу ч тохиолдож болно. Эмнэлэг л байх хэрэгтэй. Академик төвшөнд байх хэрэгтэй. Тэгээд тэр нэг нийтийн биеийн тамир эрүүл байх тийм ээ. Эхлээд хүний эмнэлэгт очихоос хүмүүс хэрэгэлдэг. Энэ тал руу манай нийгмийн сэтгэл зүй жоохон сул байна уу гэж боддгийн та юуж юм ясгалнар. Ба ер нь бол бид нөөс нөө Сингапурт нэг альцлаа нөө танцах аяллаар явсан юм л. Тэгэхэд Сингапурын эрүүл мэндийн яамны өрөө юу гэж байна вэ гэхээр эмнэлэг эрүүл мэндийн яам бол иргэдийг эрүүл амьдрахад нь туслана. Урт удаан ганц шаргалтай амьдрах туслана. Тийм. гэж зорилттайсан байгаа байхгүй. Тэгэхээр би тэрийг концепцийн хувьд их зөв юм гэж бодож байна. Ягд бол эрүүл мэнд гэдэг бол хувь хүний өөрийнх нь хамгийн том баялаг. Яондоо эн чинь бол хамгийн үнэтэй баялаг болж байна шүү дээ. Стив Джобсын номдэр байгаа. Эмнэлгийн ор шиг үнэтэй ор байдгүй юм байна. Тэнд хэнийг ч хөсөл цэвлүүлж хэвтүүлж болдгүй юм байна гэд бичсэн байна. Тэгэхээр хүн өөрийнхөө амьдралыг өөрөө хайрлаж амьдрах ёстой байхгүй юу? Нэг нэг А эмнэлэг мэдээж байх хэвээр. Үнэхээр тэр хүнд ямар нэг асуудал гарвал биднээс бэлэн хүнийхээ төлөө, иргэнийхээ төлөө ажиллах хэвээр. Энийг л аль аль талдаа бас маш сайн ойлгох хэвээр. За хоёрт яг энэ ярьсан асуудал дээр байгаа боломж чуудаа үйлчлүүлэгч тэгээд мэрэгчлэтнүүд бол маш ойлгомжтой бий энэ дээр хэлэх хэвээр. Би бол бас зөвхөн үйлчлүүлэгч л байхгүй манай эмнэлгийн ажилчид ч гэсэн жигд бас байгаа. Мэргэжилтнүүдийн ур чадвар, хайцаа, хандлага, тэгээ зөвлөгөө өгөх ур чадвар гэх мэт маш олон зүйлс бол жигд биш байгаа. Энийг жигдлэх тал дээр биднес бол ажиллах хэрэгтэй. Үнэхээр ажиллах хэрэгтэй. А нөгөө талдаа үйлчлүүлэгчид бол боломжтой юм аа л хүсэх хэрэгтэй юм байна л да. Тэгээд биднесийн боломж байна гэдэг болох хэрэгтэй. Тийм байна. Ийм нэг эрүүл зөв үе нэг ойлгосон харилцаа жоохон дутагтаа та. Одоо нөгөө нэг эрүүл мэндийн харилцаа. Ажил хайна гэж ярьлаа шүү дээ. Тийм одоо цалин бага байна гэж. Үнэхээр сэн чинь хүн юм чинь робот биш шүү дээ. Тэгэл өдөржингөө шүнжингөө эмчтэй хүнтэй адилж чинь янз янз урамшигтай хүн ирж чинь тийм ээ. Энэ хүн дөхцөлд одоо тийм эмнэлгийн ажил ажиллаа л байгаа шүү дээ. Тэгээд та нийгмийн асуудалтаас нь яаж харж чинь энийг одоо яах хэв. Ер нь бол одоо эмнэлгийн ажилчид яагаад ажиллаад байгаа гэж үл сонголт байхгүй шүү дээ. Сонголтгүй чаас. Аа эмчийн мэрэгжил, сүлэгчийн мэрэгжил эзэмшсэн бол энэ ажиллаа л хийнэ. Яагад бол эдийн засгийн хуульч шиг янз бүрийн салбарт орох боломж байхгүй. Аа үндэ бол яг нэг юм хэлэхэд бидний сүнгээ гадаадад энэ төр мэрэгжил дээшлүүлж байгаа эмч нартай юу зөвхөн гэж
цалингаа битгий хэлээрэй. Ягаад гэвэл хилчгээр тэр хүмүүсийн үнэлэмж шууд онцддаг. Уг нь босрал өндөр байдаг, чадвар өндөр байдаг. Чадвар нь өндөр гэдэг авч яваа цалин үнэхээр багц. Тэгэхээр энийг бол хэрэгжүүлэх талаар бол хамгийн боломжтой хөвлөрийг бол ярьцсан шүү дээ. Энэ бол эмгийн төсөлмж үйлчлэгийн хууль гэдэг. Хууль батлагдсан. Энэ хуулийг бас хэрэгжүүлсэй гэж бид нас хүсэж байгаа. Тэгэхээр бол гол нь эмнэлэг гэдэг чинь өөрөө үйлчлэгээ бизнесийн байгууллага учраас хэн сайн ажиллаж, хэн илүү хөрөнгө оруулалт татаж чадсан, хэн олон хүнд сайн мэдлэг туршлага хуваалцаж чадсан юм чинь илүү цалин авах бас. Өдөрөн хажууд нь сувлэгчийн асуудал. Сувлэгчийг хизээч өдөр тутам байж ирэх тийм. Хүнд ажил. Нэгдүгээр нь одоо хоногт хэдэн хүн авахгүй ер нь ойролцоогоор маш олон талбарт нэг жилдээ 260 мянган хүнд амбалтаар үзүүлдэг. За хэвтэн эмчлүүлэх нэг 22 мянган хүнд бол хэвтэн эмчлүүлж байна. Мэс цаслын хагалгаа гэвэл нэг 13 мянган хагалгаа. За амбулаторийн ажилбарууд гээд яг өдрөөр мэс ажилбар хийдэг нэг 11 мянган ажилбар хийжээ. Яаралтай тусламж нэг 2500 гаруй хүнд тусламж өгүүлж байна. Ер нь бол хоногт нэг 50-аас 80 хүн бол яаралтай тусламж бол тогтмол ярьчих. Тэгээ би сая байсгалын даргын хэлсэн дээр нэмээд хэлэхэд Монгол хүмүүс бол гүйцэтгэлийн ажил сайтай юм сурахтаа сайн гэж бид нэг хэлээд. А гэтэл бид нэр хизээч ийм үйлчилгээний байгууллагын ажилтны тийм байдлаар суралцахад бол их анхаарч байгаагүй юм байна. Тэгэхээр энэ эмнэлэгч өөрөө үйлчилгээний байгууллага учраас үйлчилгээний байгууллагыг автоматжуулж болдгоо юм байна. Уран тоогийн хэмжиж болдгоо юм байна. А үйлдвэрийн газрыг бол үйлдвэрийн шугамыг технологи шинжилчгээд автоматжуулаад ингээд робот хүн байхгүй гэж болж болдог байтал үйлчилгээний байгууллагууд заавал хүн хийдэг. А тэнд ажиллаж байгаа хүмүүс маань өөрөө үйлчилгээний соёл, үйлчилгээний байгууллагын байх ёстой хэм хэмжээнд суралцна гэдэг чинь бас их хугацаа хэрэгтэй байдаг. Тийм учраас нэг манай сувлэгч, эмч, манай ажилтнууд янз янзын өнгөтэй. Зарим нь бол тэр чадварыг маш сайн эзэмссэн байна. Зарим нь дөнгөж эзэмсэж байгаа байна. Зарим нь бол арай ер нь хүн төрөлхөөсөө тийм үйлчилгээний байгууллагт ажиллах болцоогүй тийм авиртай, хандлагатай хүн байдаг юм байна. Тэгээ баруунд бол одоо яадаггүй гэвэл эмч ангаахын сургалтад орж байгаа хүмүүсүүдийг эхнээс нь юм тест хийгээд тэр хүний төрөлхийн хандлагын тогтоосны дараа эмнэлгийн мэрэгчлэн болгодог хүртэл хандлага гарч ирж байна. Тэгэхээр тэр хүн нэгэнт одоо тэр хандлагатай хүн эмнэлгийн мэрэгчлээ эзэмшсэн хүнд бол бид нар одоо ямар ажлын нөхцөлтэй юмс хэцүү байдал. А нөгөө талаар үйлчлүүлэгчд мэн үйлчлэгний байгууллагаа ойлгож ажиллах хэрэгтэй. Тэр үйлчлэгний байгууллагч эмнэлэгч өөрийн гэсэн хүчин чадалтай өөрийн одоо өдөртөө ажлын 8 цаг болон шөнийн одоо ээлжийн хугацаанд ажиллах горимтой энэ горим энэ соёлын хүлэн зөвшөөрөөд тэрэнд нь тохирож өөрийнхөө ажлыг төлөвлөх өөрөө тэрэнд нь тохирч цагт нь очиж тэ ажил үйлчлэгээ авах юм бол өөрт нь ч хэрэгтэй янз янзын дарамтгүй чанартай тусламж авах болцоод одоо манай залуучууд гадаад оронд явхдаа цочид буудлын интернетээр захиалчаад өрөөнийхөө зургийг хүртэл гадна талын бассейн, фитнес байна мэн гэж үзүүлээд нөгөө цаад байгууллага судалчаад явж байна. Гэтэл манай эмнэлэг дэрж байгаа хүмүүс бол хаалга нь хаана байдгийг, хаагуур орох яаж дугаар авах гэдэг мэдэхгүй шууд ирээд. Юу асуудал үсэл одоо тийм наран тул дээр байж байгаа юм шиг л ажиллаад байна шүү дээ. Тэгэхээр эн чинь өөрөө нөгөө өөртөө ч хэцүү, эмнэлэгтэй ч хэцүү. Тэгэхээр энэ соёл руу хамтдаа л хөгжих хэрэгтэй болчихно. За их чухал юм аа. Төмөр чир даргын үед одоо танай эмнэлэгч хүмүүс ачаал өндөртэй тий. Гадны хүмүүс ер нь тэгээд зохиомол одоо тийм зүгээр нэг эмнэлэг төвтий гэсэн тийм тохиол бараг байдаг байх л та бүгд одоо өвчтэй болол ирдэг байх. А тэгээд ер нь ачаал ямар байна цаашдаа яах вэ? Энэ бол ачаал маш өндөр. А ялангуяа одоо Монгол улсын нөхөн хамын өвчлөлийн дэдлийн төрүүлэг шалтгаан бол зүрх судасны өвчлөө. Тэрний хүндрэл харуулж хийдээс Эрэнтэй холбоотойгоор ер нь бол үндэсний хэмжээнд бол 21 аймагын 4 Улаанбаатар хотын хэмжээнд бол маш их ачаал үүлэж ажиллаж байна. Ер нь жишээлбэл одоо 3 дугаар амьлэгт бол яг 11 сарын одоо тий 30-ны байдлаар гэхэд 1600 орчим зүрхний урс чигдээс 900 орчим тархины харуулт ингээд авсан юм. Тэгэхээр энэ бол ердөөсөл бас маш өндөр байгааг бол зөвхөн энэ нэмлийн төвшөнд оруулж байна. А 3 дугаар амьлэг төгрөгөө ирж чадахгүйгээр одоо бас тэ бусад эрүүл мэндийн байгууллагууд дээр одоо бас тэ асуудалтай байгаа тохиолдлууд бол маш их байгаа. Тэр 3 дугаар амьлэг бол ер нь бол жилдээ бас 1-р амьлгийн ачаалалтаа ерөөхдөө бас ойролцоо 180 гаруй хүн одоо юу амбулаторор үйлчлүүлнэ. Тэгээ 18 гаруй хүн хэвтэмжлүүлнэ. 6000 орчим хаалга хийгддэг.
24 цаг ер нь бол зүрх мэдрэлийн чиглэлээ лавлагад тусламж үйлчлэгээ үзүүлнэ. 21 аймаг 9 дүүрэгт эрдөөсөө шууд 24 цаг харуулж хийгдээсээ тархины мэсэл зүрхний мэслийн тусламжийг дуудлага алсын дуудлагаар үзүүлдэг. Ачаал өндөртэй эмнэлэг байна. Төрүүн дээр таны хэлсэн дээр бол ер нь бол нөгөө урсан сэргийлэх талд гэдэг бол нийгмийн эрүүл мэндийн чиглэл бол эрүүл мэндийн салбарт 17 онд хэрэгжээд одоо дуусчаа. Гэтэл бол энэ зөвхөн нөгөө эрүүл мэндийн байгууллагын үүрэг бол биш. Тийм шүү дээ. Эхдөөс бол иргэн хүний өөрөх нь үүрэг байна. А тэгээд тэр иргэн хүн чинь нийгмийн харилцаа, ажил төрөл өрхөлж जैन тий. А тэгэхээр тухайн удаа ажиллаж байгаа байгууллагын жигсэн тий ажилчтай эрүүл байх одоо байлгах тал дээр бол хэрэгслээс үлдэж явах хэвээр зөвхөн өвцөө ойн юм уу тий. А тэр талд нь бол эмнэлгийн одоо үүрэг бол биш. Ер нь төр саяхан нэгдүгээр эмнэлгийн эмч нэг юун дээр бол ярилцлаа өгсөн байсан. Эмнэлэгт орохоор ингээд социализм, эмнэлгээс гарахаар одоо капитализм байна гэдэг ингээд итгэв. Яг одоо улсын эмнэлгүүдэд нэр яг үнэхээр ороод одоо MobiCom ч юм уу банкудаар үйлчлүүлэхдээ иргэд бол тий юу дугаараа аваад хідэн ч хүний 100 хүний дараа бол хүлээгэл суув. Ямар ч асуудал гарахгүй. А эмнэлэгт орж ирээл ердөөс 5 минут л хүлээж чадахгүй бас асуудал үүсэхтэй. Тэр яг иргэдээ өөрсдийнх нь үйлчлэгээний соёл, ухамсар, эрүүл мэндийн хариуцлага гэд нэрийг бас дээшлүүлэх асуудал бол зайлшгүй бол байгаа байхгүй. За эхэн одоо манай 3 том эмнэлгийн дараахтай уулз ярьсанах баяртай таа хүм бол гоё мэдээл өглөө Монголын ард хүм бол газагшаа явахгүй одоо эмчилгээ хийх боломж ол сүүлийн жилүүд эрчимтэй өсөж байна. Цаашлаа өсөх юм байна. А тэгэхээр хамгийн гол нь иргэдтэй хандчих. Одоо иргэн эмнэлэг хоёр бол их өөр асуудал шүү дээ тийм ээ. Зовсон үедээ очдог, ядарсан үедээ очдог иргэд. А тэгээ бас хүлээцтэй хандах бие нэг хүндлэх тийм үү? А тэгээ хамгийн гол нь одоо иргэний эрүүл байх нь бол тэр хүний өөр үүдтэй. А тэгээ бүр болохоо бол эмнэлэг ирдэг. За тэгээд одоо иргэдтэй хандж юу хэлэх вэ ингээд тааруулаад тусахъя. Нэг тэрний өмнө нэг сүүлийн жилүүдэд бид нэг ингээд судалгаа хийгээд үзэхээр эмнэлгээр одоо өвчний учир эмчилүүлж байгаа, уншлуулж байгаа хүмүүсийн тунд одоо яг хөдөлмөрийн насны хүмүүс 20-45 насны хүмүүсийн хувийн чимэл нэмэгдэж байна л та. Тэгэхээр энэ тэгээ одоо өрхийн эмнэлэгч ачаалттай, дүүргийн эмнэлэгч ачаалттай, 3 дугаар шатлын эмнэлгүүч ачаалттай үнэхээр одоо хүмүүсүүдийн дачаал бол эрүүл мэндийн байгууллага. Гэр бүлийн эрүүл мэндийн бүтцэл муудсан гэсэн үг тийм үү? А тэгтэл бид нэр ингэж анзаарч байгаа юм л дээ. Юу гэвэл нөгөө өвчнөөсөө сэргийлэх асуудал ингэ хаягдаад байна. Тийм учраас өнгөрсөн хагас сайд одоо 2 өдрийн өмнө улсын 1-р төвлөрийн эмчнэр бас бид нар санаачлаад энэ эрүүл мэндийн боловсрол олгох, иргэдтэй хүрсэн энэ өвчнөө сэргийлсэн энэ мэдлэгийг олоход яаж одоо хүмүүст хүргэх вэ гэдэг бодож байгаа. Энэ цэцэрлэг болон сургуулийн эмч нарыгаа төшөглөө тэднэрт энэ эрүүл мэндийн зөв нотлохоотой мэдээлэл өргөө. Тэднэрийн хүчээр хүүхдүүдээр дамжуулж гэр бүлийг зөв одоо эрүүл мэндийн боловсрол болгох, зөв дадалтай болгох, зөв ойлголттой болгох гэсэн энэ төслийг анх удаа бас хэрэгжүүлж эхэлсэн. Тэгээ энэ явандаа энэ 2018 онос нэлээ хэд хэдэн сургалтуудыг зохион байгуулах ба ингэж ажиллаж байна. За мөн энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлж яхад иргэд мэн эргэгээд бас эмнэлгээрээ үйлчлүүлэхдээ бас соёлтой эмнэлгийнхаа байгууллагын хичээгээд байгаа тэр дүрм журмд нь үйлчилгээг сайжруулъя, иргэдийнхээ аюулгүй байдлыг сайжруулъя, үйлчилгээний соёлыг сайжруулъя гэд зөндөө олон ажлуудыг хийж байна. А ер нь бол энэ талаар өдөр болгон нэг л юм их санаачилж хийж байгаа. Тийм учраас энд нь одоо хүндэтгэлтэйгээр хамтаж энэ байгууллагынхаа соёл дэг журмд нь цогцож амьдрах. Цогцож хамтын ажиллагаа. Хамтын ажиллагаа хэрэгтэй бол. Тэгээ би хамгийн сүүлд нийлэхэд эмнэлэг, банк хоёр бол ижлэх юм. Ягаад гэвэл үнэхээр одоо энэ зөв голдруулаараа ажиллах юм бол банкны үйлчилгүүлэгч банкны талаар таагүй буруу мэдээлэл өгчих юм бол тэр банкны үйл ажиллагаа цөргөн нөлөөлчдөг учраас иргэн ч өөрөө мэддэг, харилцагч өөрөө мэддэг, банкны удирдлагч өөрөө мэддэг, төр засагч өөрөө мэддэг. А тэрнтэй адилхан эмнэлгийн байгууллагын талаар одоо өөртөө тохиолдсон золгүй юм уу таагүй тийм ганц нэгэн тохиолдлыг хатгааруулаад энэ сошиал ертөнцөөр ярьж хэлцэх нь бол эргээгээд олон хүмүүсийн зүрхийг олны төлөө ажиллаж байгаа эмч эмнэлгийн байгууллагуудынхаа нэр хүндийг унагсан эргээгээд үнэхээр одоо яг тэр эмчтэр эмчлүүлэх гээд явж байгаа хүн хаалганых нь нүднээс буцчихгүй. Магадгүй тэр эмч тэр өвчнийг төгс эмчилдэг чадвартай байж болно шүү дээ. Гэтэл тэр буруу мэдээлэлээс болоод итгэлгүй болчихгүй.
ийм олон талын тэгэхээр нөгөө эмчлүүлэгч чинь өөр талаар явж хагаад ороодчдөг. Бүгд хожим хойно нөгөө эмчтэрээ ирдэг. Тэгэхээр эргээгээл хохирол ихтэй байдаг учраас энэ талын онцлог байдлыг одоо иргэд мэнс ойлгож, эмнэлгээ ойлгож, эмнэлгээ хүндэлж, эмнэлэгтэй итгэж, эрүүл мэндийн байгууллагатай бас хамтарч ажиллах хэрэгтэй. Тэгвэл аль аль нь одоо бас илүү их сайхан үр дүнд төрөх юмаа л гэж хэлэх. За баярлалаа таны үед. Тэгэхээр ерөнхийдөө бол эрүүл мэндийн салбар бүх шатны байгууллагууд те эрүүл мэндийн сайдын тушаалаар жишээ нь бүгд одоо үйлчлэгээ дэвшлүүлэх нэмийн эрүүл мэндийн чиглэл рүү өрсөн сэргийлэх чиглэл рүү бүгд одоо тушаалаа аваад даалгавар төлөвлөгөөтэй бол ажиллаж байгаа. Тэгэхээр энэ бол бүгд одоо бүх ард иргэдийнхээ эрүүлэнгийн төлөө л те өшөө одоо үйл ажиллагаагаа шин төвшөнд гаргах, үр дүн гаргах юм зорилготой ажиллаж. Тэгэхээр иргэн нэгэнт эрүүл мэндийн байгууллага бүгд тийм одоо чагсаал аваад ажиллаж байхад иргэний зүгээс бол иргэдийн зүгээс ч гэсэн те бас харилцан үндэлтэй, харилцан үүрэгтэй ингээд уялдаа холбоотой ажил бол бас энэ ажил үр дүнтэй болно. Ганцхан одоо эрүүл мэндийн байгууллага ингээд чигээ даах биш, үүрэг аваад те даалгавар аваад даах биш. Тэгээд нэвтрүүлгийн нэр бол Монгол Монголын хайрлаа гэж хамжаа. Бүгдээрээ л адилхан монголчууд юм чинь. Бас одоо бүгд л адилхан одоо монгол хүмүүс, монгол хүмүүсээ бас хайрлж бас те хүлээцтэй бас уян хатан тэгээ харилцаа ойлголцолтой тэгээ үйл ажиллагаагаа дэмжсэн юм хэлбэрээр одоо ажил бол энэ нийгмийн одоо те шуурганд бас одоо доктортой ингээ өгч болсон. Бас мөн чинь болох юм аа тийм ээ. Тий. За баярлалаа. Баяжлан дараа дуусгах нь уу? Надад ч хэлэх юм их баг. Баг болчихлоо. Тэгтээ гараа ингэж бодож байна. Яг үнийг хэлгээд одоо ингээл олон нийтэд бас эмнэлгийн үйл ажиллагаа муу байгаа, эмчлэл муу болсон гэсэн мэдээлэл их байна. Тэгээ би ганцхан юм хэлэе гэж бодсон. Ер нь бол одоо 21 оноос хойш за 30-аад оноос Европ эмнэлэг Монголд нэвтэлснээс хойш хүн амын дундаж наслт хоёр илүү дахин өссөн. Тэр үедээс сүүлийн 20 жил зах зээл шилжснээс хойш дундаж наслт 10 гаруй насаар ултцсан юм аа. Тэгэхээр эн чинь бол статистик бол худлаа ярьдаг гэж байна шүү дээ. Тэгэхээр эн чинь бол бас энэ эрүүл мэндийн салбарын ихний гавьяа энд байгаа шүү. Хүн чинь амьдралдаа эн чинь гар дээр ирээд эн чинь гар дээр явж байгаа. Тэгэхээр энэ ажлыг хийж байгаа хүмүүсийг бас хайрлаасаа гэж би нэг тавьж байна. А хоёр дахь зүйл. Эрүүл мэнд гэдэг бол ерөөсөө хувь хүний улс орны баялаг. Энд дээр олон талын хамтын ажиллагаа байж ижил энэ сайжирна. Тэгэхээр байгаа боломжоо би эндээ зөв ойлгуулж, би нэг зөв одоо ойлгож, би нэг хайрлаж, хүндэлж ингэж амьдцгаах хэрэгтэй. Одоо бол би яг салбар дээр байгаа юм. Тэгэхээр төгшүү зарлах хэмжээнд бол биш. Хүн болго ажиллаа яаж. Зүгээр манайханд нэг байдаг түгээмэл манайхан ч биш юм хүн болгонд гэдэг юм шиг. Ажил хийж байгаа хүмүүс эрсдэлт хамгийн их өртдөг юм аа. Ямар нэг зарим нэгэн бүр огт байхгүй болсон салбар байгаа шүү дээ. Тэр талаар хэн ч хүмжил жишээл юм бол одоо ямар жишээлбэл ажиг гутлын үйлдвэр гэж үйлдвэр байсан. Арьс шидний үйлдвэр гэж. Одоо байгаа. Тэр залууд хинч дулсаж шүүмжлэхгүй мөртлөө байгаад байгаа нөгөө эмнэлэг цагдаа. Яг одоо эмнэлэг шүүмжлэх боломжтой системээр л эднес муу гэдэг чинь. Эмнэлэг байхгүй болч амьдрал сөрөх байгаа л та. Байхгүй бол одоо дундаж наслт энэ төр бол маш доошоо. Олдтой нь зөндөө биш үү? Манайх ихийн насаар л 5 хүртэлх насны хүүхдийн насаар энэ чинь энэ системд ажиллаж байгаа маш олон хүний хөдөлмөрөөр бүтэж байгаа тоонууд би амжилттай маш их болон тохиолдсон. Монгол Монголын хайрлалтай дандаа үйлчлүүлэгч нар хандлаа. Нэмээд хэлэхэд энэ эрүүл мэндийн системийг сайжруулах, эргээгээд нэг иргэдтэй юм чанартай тусламж үйлчлэгээ үзүүлэх энд бол мөнгө хэрэгтэй. Тэгээ би түрүүн өгөндөө хэлсэн ийм баг өртгөөр ийн өндөр технологийн тусламжийг та нар яаж үзүүлж яах гэдэг нэг барууныхан бол ингээд толгойд нь багтахгүй байгаа гэдэгтэй адилхан. Манай дотоодын нийт бүтээгдэхүүн баг нь үнэн. Гэхдээ баг дотор ядаж 5% болгож өгөөч. Одоо 2.8% байна. 5% болгоод өгөөч гэж бас их хурлын гишүүдтэй биднүүдийг хайрлаж нэг нэгэндээ хайртай юм чинь. Дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 5% эрүүл мэндийн салбар шийдэх юм бол
энэ бас их юм өөрчлөгдөж шүү. Их болцоо байгаа шүү. Ард түмний хайрлаарай. За, эрүүл Монгол хүн Монголыг аварна тийм ээ. Монголын хөгжил эрүүл Монгол хүн. Тэгээ та бүхэнд баярлалаа. Үнэхээр том асуудал энэ бол. Гэхдээ эрүүл мэндийн асуудал бол явж аж хувийн асуудал гэдэг таар бас жоохон сэтгэл зүйн өөрчлөлт гаргаасаа гэж ингэж хүсэж байна. Та бүхний ачаалыг ойлгож байна. Эрүүл мэндийн салбарын хүмүүсийн зовлонг ойлгож байна. Гэхдээ зовлонг бол бид нар зовлонгоо тоодгоо ажиллаа хийж байгаа. Аа, байнга одоо эрүүл мэндийн манаа зогсож байгаа. Та бүхэндээ баярлалаа. Тэгээд ер нь энэ нэвтрүүлэг нь бас нөгөө иргэдтэй ингээд шууд та нарын үүргээ хайх нь бас буруу. Шилдэ. Иргэдтэй дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Миний сая хэлсэн эрүүл мэндийн салбар зарцуулах мөнгө нь нэмэгдээд ирэх юм бол тэр хүмүүст тэр зөв ойлголт өгөхт нь, зөв дадал үүсгэхт нь бид нэ тусалж өгөх хэрэгтэй байна. Тэгэхээр ийм учраас бид нэ тэр талын зардал, тэр талын менежмент хаягдчихад байгаа учраас иргэдтэй та нар тэх ёстой гэж биш. Ингэдэйн шүү. За та нар тэгээрэй, ийм байдэн шүү гэд ингээд заавар зөвлөгөө өгөөд даган дуурайлах тэр хамт олны айл гэрийн урамшуулаад телевиз араадын тоноогийн технологиг ашиглаад ингээд хүргэх юм бол иргэд орхоноо энэ сайн юм уу хушуураад хөгжчих юм байна мэд. Тийм учраас бас л хамтын ажиллагаа хэрэгтэй байна. Тийм. Сүүлийн нөгөө нэг одоо Улаанбаатар Утаагаараад нэг Японы профессор хэлсэн ингээд одоо магадгүй зөвөр шок өгөөж болно. Монголд одоо удахгүй уушгины эмнэлэг маш хэрэгцээс болох нэ гэж өндөр түвшний эмнэлэг байвал одоо хэрэгц. Бараг тийм байх тийм. Энэ агаарын хөрөл одоо юу гэдэг аюул шүү дээ. Одоо л өнөөдөр бид нийгмийн эрүүл мэндийн боловсрол энэ саяны яриад байгаа энэ зөв дадлуулыг л хийж чадахгүй бол ирээдүйд нэг эдийн засаг сэрэгчлээ нэг олсон мөнгөөр харсан чиг өвчтэй хүмүүсүүдэд эмчилсээр хагаад дуусчих. Тийм учраас одоо энэ иргэдэл зөв зан үйлд зөв дадал зөв соёл сурах хэрэгтэй. Тийм учраас бас л тэр хүмүүст зөв дадал сурахт нь бид нэ дэмжлэг үзүүлэх хэрэгтэй. Тийм тийм. Зааж өгөх хэрэгтэй. Их чухал асуудал юм наа. Тэгээд одоо монголчууд бол савьяастай, чадвартай, хүчрэхийг одоо нөгөө зарим томоохон топ спортер манайхан дэлхийд одоо ямар өндөр амжилт үзүүлж байна те. Гэхдээ нийтийн биеийн тамир байхгүй болсон. Жирийн оюутнууд, залуучууд их сул дорой болсон та санал хийлгүй. Энэ одоо эрүүл мэндийн бас асуудал биз? Чи одоо яах ёстой вэ? Тэгэл ингээл гар утс утаатай ертөнц тийм ээ? Гарц их хэл. Юу бол юу гэж боддог юм? Биднийсээ хөх тогтсон гадаа тоглох гэж хэвгүй. Юу ч тийм биш үү? Тэгэхээр ийм бас Сингапурд явж байхад хүүхдүүдээ гадаа тоглуулъя яа гэсэн юм хөтөлбөр явж байгаа юм. Маш мундаг тийм. Тэгэхээр тэр бол тэр гадаа тоглож байгаа хүүхд чинь нийгмийн харилцаанд орж байна. Өөрийгөө авч явах чадвар суулж байна. Тэмцэл явж байна. Ирүүл байх тийм юмнуудаа авч байна. Тэгэхээр би бол аль болох тэр гар утас, компьютерийн ертөнцөөс хүүхдүүдийг бас өөрчлөх хэрэгтэй гэж байна. Тэгээд түрүүн бас нэг санаа хэлэхэд одоо яг эрүүл мэндийн асуудал гэдэг бол ганцхан иргэнч биш, ганцхан эмнэлэгч биш. Бас энэ олон нийтээрээ, нийгмээрээ анхаарах. Хот төлөвлөлтөөр баг. Хот төлөвлөлтөөр асуудал байна. Яг бол энэ эмнэлэг гэдэг чинь одоо нэг эрсдэлд хордлого гарахад тэр хүмүүс эмнэлэгт өнгөө очиод үлчлээ. Тэр эрсдлийг хэн хариуцах? Хэн хариуцах вэ? Эрсдэлээр үү? Тийм. Автиосл манай гэмтлийн хэм бол өдөр шөнөгөө амжилттай байдаг шүү дээ байж байгаа. А гэтэл сүулдэ эмчилсэн нөгөө эмчин буруутан болоод осол гаргасан итгэл нь бол зүг зүгээр явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ манай систем өөрөө энэ нийгэмд байж байгаа маш олон өнзөг цэгүүд эцсийн төгсгөл нь эмлэгдэр очичоод биднээсээ ажлыг бас маш их хүндрүүлээд байгаа. Тэгэхээр энийг тал талдаа зөв ойлгож шийдэх гацуудыг л хайх. За Монгол тий. За Монгол Монголоо хайрлаа. Тэгээ одоо эрүүл байхын төлөө эргэж ажиллая. Таа бүхэн бол үнэхээр ачаалтай байдаг. Манай эмнэлгүүд бол манай эмнэлгийн ажилтнууд явж хөцөн шүү дээ. Үнэхээр тэгээд одоо энийг бас хайрлах хэрэгтэй, хүндлэх хэрэгтэй. Эмнэлгийн ажилтнууд ч бас өөрийнхөө хариуцлагыг ухамсарлах хэрэгтэй. Иймд одоо чинь дараа чинь тэгээд Монгол улсын одоо тэргүүлэх гурван эмнэлгийн цагралуутаа ярилцлаа. Энэ нэвтрүүлэг бас хаашаа өргөжлсөн. Иргэдэд ер нь зөв ойлголтыг өг. Хамтрах хэрэгтэй юм тийм үү? Эмнэлэг гэхэр бурхан биш. Бурханы орн биш. А эрүүл байна гэдэг нь иргэн хүний өөрийнх нь үүрэг. Гэний өөрийн хоорондын зайг ойртуулхад бас санал болгосон тавганд баярлалаа ингээд амжилт хүсье.